Сайн байцгаана уу та яг одоо Amaraa's Weekly Show-ны шинэ YouTube хуудсанд зочлоо орж ирлээ. Тэгээд би та бүхэндээ улам илүү улам сонирхолтой Amaraa's Weekly Show-г энэ YouTube channel-аараа та бүхэнд хүргэх болно. Та бүхэн subscribe дараарай. Тэгээд тэр нэг хонх байгаа шүү дээ. Тэр хонхыг нь бас дараарай. Тэгээд бид нэг жил болсон байна. Нэг жилийн турш Amaraa's Weekly Show та бүхэндээ хүрсэн байна. Тэгээд бид нэг жилийн ойн дээрээ яг Amaraa's Weekly Show-ны тусдаа YouTube channel-тай болохоор шийдсэн байгаамаа. Тэгээд та бүхэн намайг дэмжээрэй. Хэрвээ та намайг дэмжиж байгаа бол subscribe дараарай. Тэгээд бүгдээрээ хамтдаа дахиад нэг жилийг улам сонирхолтой, улам хөгжилтэй, бас маш их шүүмжлэлтэй тэр мэдээнүүдээр уулзцгаая. Баярлалаа.